Гэхдээ жоохон хатуу юм уу? Үгүй. Сайхан гоё юу яач шагшаа. Энэ гоё. Энд яг Шидэр яа. Яг 30 бууз болчих шүү дээ. Хаашаа шидэх гэж байгаа? Нааш шидэж надуулаа. Цаг хэд болж байна, хэдээс их нэг 2 цаг л чимэх юм нэг. Тийм үү? 2 цаг л чимэх. Хайр цогтой хоёрстой байр болцсон. Байртай юм шиг. Аваагүй байна. Жижиг жижиг. Том жижиг ирж гин гэж байна. Юу? Шиг. Тэр чинь өөрийн чинь хурал ш. Ээ цагаан те. Чи минийх Цагаан орж ирээгүй. Одоо л орж ирж. За сайн. Цагаан одоо л цагаан. Ганц хоёр жижиг том байх нь зүгээр ээ. Тийм ээ. Олонны олон бас даанч бас. Компьютер биш юм бэ тий. Кана биш. Цагаан харуулсан шаргалтад гоё орж ийн үү? Тийм шүү. Одоо өстө гоё орж. Энийг энэ нэг юм хайрын юм яач. Хайрын Хүний хүч хөдөлмөрөөр бас дарсан юм чи. За бууз мууз хийхэд гоё ерөөлийн үг мүг бид нар манайхан хэлдэг юм уу? Аа хэлнэ ш. Буузандаа ерөөлийн үг хэлдээрээ гэнэ аав таны. Юм нэг юм хэлээд байдаг үстэй. Одоо аав хэлнэ гинэ. Аав юу хайгаад байгаа лээ? Мөнгө. Юу ч хийгээгүй. Үгүй үгүй. Сая юм хайгаад байгаа юм шиг. Аа хүү юм. Ус хайгаад байгаа юм уу та? Үгүй. Манайд нэг мөнгө байгаад байсан шүү дээ. Суух газаргүй болчих. Тийм. Түмэн насныг сандал гээч. Түмэн насныг аа паарчгүй онгойлго. Үүсэн лугаас болчих. Түмэн насныг паарчгүй онгойлгож байгаа. Энд суух гээд байгаа байхгүй аав. Харин тийм. Та паарчгүй онгойлгоо түмэн насныг цогтоогийнхоо сандал аваад ир гээд орил. За яах юм бэ? Одоо ихээр нь л гаргах. Иш. Наа нам харагдаж байгаа одоо бараг ирж байгаа. За чи бүр цаашаа явцсан юм. За Харагдчих. Юу тэр аавынхаа юугийнхаа юуг ааш руу дэлгэцлээ те энтэй нь бараг хадгалах байсан юм. Харин тий. Харин Их л удаа явчихлаа. Тий. Зүгээр энэтэй тавил та юутай. Чи одоо ганцхан тасдчихэж хурдхан ингэж өгөөч. Жаа яа. Ингэж мэнгэж Хөрөнгө мөрөнгө хийж. Тийм шүү. Бид хоёр бас давхар хөрөнгө хийлээ хийж ийн. За одоо тэгээд дэлгэцсэн мөргөн. Дараа нь түмэн нас өөрөө ялах байлаа. Нийлэлтийн муу байна тий. За яах вэ чи нэг бид гурав юмдаа Муу гэдэг нь юу гэсэн үг юм? Удаан гэж юу сонин хэлээд юм уу? Хэн Үгүй сонин ч Өөрөө удаан байна. Үгүй яг хөө энд чинь нөгөө хоёр л хүн Энэ өстө гоё шүү дээ. Аа? Цагаан Энэ гурд гоё гоё. Янзын яг чимхэхэд Би янзын гоё зурж байгаа цогтоо. Тийм ээ. Ёстой гоё болсон байна. Энэ тэнд миний Гурд өстө яаж ч Харин миний бас тэгж. Тэгээ ань эрт зураад ингэ амраах хэрэгтэй байхгүй юу? Харин тийм ээ. Одоо цаг амраах хэрэгтэй. Тэгээ хатуутар зураал тий. За юу хатуу дүүсний Тэгэл амраачуд яг ийм болно. Тэгээд ямбил бай нухах юм уу? Аим шиг. Э араа тэр даанч удаад. Чи өөдөө манайхаас юу юм? Сандал Чи надад ялах юм уу? Ядаа. Сандал авчирч өгөхгүй тонхочоод байна. Энэ өмнөөс та тэндээс ус гурил Дөрөв түмэн шат дэмий явуулсан байх. Энэ дөрөвтэй нь хамт явуулах. Ингэж л Гадаа тавьчих гэсэн шүү дээ энийг уг нь. Тэгэхээр сонсоор Угаасаа нэг мөсөн яв тийш. Тийм олон дохио явахгүй. Тавиад. Эхлээд эндээ бөөгнөрчиж байгаа цаашаагаа явах. Тэгээд яга засгаар овоо хэд болохоор хоол хоол. Энд өмнөөс аяга нь энд байна. Энэ Алинаас нь. Цагаан цагаан. цагаанаас Бид нар чи түмэн настай газ ингэж өгнө эднийг. Чай эдэг эдгээр чинь наалтцсан. Тэр ш аль эртнийх нь. Гүр цагаанаас Бид нар бид нар энэ дээр тавь. бид нар энэ нэг бууз байгаад ах энийг наана хийгээд яа. Биш. Чаавас минь. Нөгөө хүмүүс ингэж идсэн юмсан. Нэг 30 орж шүү дээ. Хөр арай жижиг юм шүү манай буз. Зүгээрээ яг болчих. Зүгээр яг болж. Томорхоороо наад болч яа. Ингээл Нахаа шиг том том юмар яа. Тэгэхээр буузаа жигнэх үү? Гол буузаа жигнэх яаж? Э? Нэг жигнэнэ шүү дээ. Арай болоогүй. Жохон одоохондоо арай саяны нэг Миний давсаа үсэхгүй юм уу? Та нар намайг тийм л Тийм ингэж шүү дээ тий. Уг нь ирчимжил давсаа үтсэн дээр. За тэгвэл тэгээд Жигнэх дээрээ тулвал эсвэл жигнэхгүй. жигнүүр ажиллаа. Ой, нэг жиг нэг шар чи. За шархаа яа. Шараа гэж. Хэн шар гэхээр мэдэгдэхгүй хэн шараа сууж байгаа тэр бас. Миний энэ сандал өстө идэхэд энэ минь рүү цохиод би ч гэсэн асуудалтай. Тэгээ наа чи ийм зөөлөн юм дээр суухаар яг чи би цагаан мах чи оцоочлаа. Сандал үгүй. Наад дээр чи би хэрчээ та. Яг таар тэр түвш ингэж ороо. Би хэрчээ та. Энэ сандлыг анита солиод өгөө ээжтэй. Энэ нөгөө нэг хонхоож орж энэ нь тулаад намайг ерөөсөн идүүд бүтэхгүй. Йой. Тэр сандлаа Би чи угаас наа бүр ангинаад үлээ. аваад. Цаг хэд болж байна? 9:30. 9:30. Аа тэгээд нэг 11 гэхэд очих байх та. Одоо шууд очих юм уу? Шууд очих. Франкфуртд очино. 11 өнгөрөө тийм. Тосоод хэн авах юм? Өөрөө л явна шүү дээ. Хэн ч тусахгүй шүү дээ. Эш хүүхдээ одоо ингээд биш. Өөрөө л явна шүү дээ. Байрныхаа түлхүүрийг авцаа олчоод байрандаа ороод. Өө хүн хүүхэд хамт байгаа зү тий. Тэр охин байгаа. Тэр охин яваа. Болоог. Монголоо. Тий. Ганцаараа явж. А хажууд нь нэг герман охин байдаг гэсэн байгаа хөө. Тэр нэг бас амраа явчихсан. Бараг таарадгүй гэсэн. Орж л унтах уу? Орж л унтдаг гэсэн. Тэгээд нэг хоол мол бараг хийж иддэггүй, би л хоолоо иддэг гэсэн шин. Гал тогоон мал тогоондоо таарадаггүй гэсэн. Бид нар нь аюул гадуу хооллочихдог биз. Ер нь их гэр мөртөө хоол хийдэггүй юм шүү. Нэг балагхан шүл хийгээ уучин болоо тэгэл аа. Өрцтэй шүлөө. Наа болчихсон аймар өмхий юм. Эсвэл унтаад өгнө. Их байх та тий. Нэг өмхий юм идээд идэг үз. Тий. Пүү шаргааж өмхтэй зэрэг болсон. Ямар сандал Инках дээр нөгөө намайг хагалгаанд ороход орилоод битээ юм руу заагаад Инках яриад байсан шүү дээ. Нэг давхарт орохоор л нөгөөх нь үнэртчихэд гэсэн. Тэр тэнгис чинь авгаатай хоёр хүүхэдтэй заа юу. Тэгсэн мөртлөнгөөс тэр олон телевизийн бүр том дарга нь болсон юм билээ. За. Тэгээд нэлээ овор суучихсан. Тэгсэн мөртлөнгөөс жоохон охинтой бас асуудалтай. Бид нарыг бүр гаргаж өгсөн шүү